Таны хэрэгцээг чанараар баталгаажуулах нь өөрөө Shop Mongolia Sug нэгэн гайхалтай за битсэн бидээ баймгүй бас ич хэдтэй нэгэн бүтээгтүүнийг танилцуулах гэж байна. За манай Улаанбаатар хотыг дэлхийн хамгийн хүүтэн нийслэл гэж үздэг. За тэгээд мэдээж жолооч нарын хувьд бол өдөр ингээд ажил төрлөө хийж явах орондоо машина гадаа тавьчихдаг. За бэрг машин бол асаах гэж бас нилээн ажиллагаа шаардна 20-30 минут бараг нормалд нөхөмчлэнгээр асуудлууд их байдаг. Тэгээд өдөр тутам гадуур дотор их ажилтай хүмүүс бол өдрийн 4-5 асаах. За тэгээд орхиж явах юм асуудлууд байдаг. За түүний эсрэг за таны машиныг халамжлах нэгэн бүтээгдэхүүн байна. Энэ бол Kinova фирмийн гайхалтай нэгэн ижилтэй бүтээгдэхүүн байна. Энийг моторын доодын данг буюу кастер дээр ерөөсөй сайхан цэвэрлж яагаад наачихна. Тэгээд наагаад аккумулятортой энд хөрөмжийг холбоно. Тэгээд ерөөсөө жолооч маань өөрөө заавал машинаа асаах шаардлага байхгүй. Өөрөө энд хөрөмжийг ажилуулах шаардлага байхгүй. Энэ маань одоо бүх зүйл ухаалаг болж байгаа. Энд хөрөмж гэсэн ухаалаг хөрөмж байгаа. 17 одоо тийм цагийг тохируулж тэрийг ойс хэмжээндээ хадгалчаад таны тааруулсан өдөр цагийг одоо асна. Асаа таны машиныг халаачна гэсэн. Ер нь таны машин хэр бэрэг вэ? Миний машин бол ер нь бэрэг талтай шүү дээ. Өглөө болгон хөлдөнө. Өглөө болгон асаах гэж өдрөн янз янз арга хэрэглэнэ. Тэгээд 10-20 минут нормал тийм ээ. Бензин бас хитэн гэдэг ашиг бас жоох буурна гэх хэмжлэнгээр. Тэгээд ямар ч юм энийг хоёлаа наач туршийн. Туршаад үзье тийм ээ. Үнэхээр сайн байна уугүй байна уу гэдэг. Тэгээд үзэж та бүхэндээ хэлэхэд энэ бол хамгийн гол тарих шүү. Энэ бол наалт заадаа орж байна. Моторын тасвалан эд ангийг царцсан байдалтай байхад асаах нь моторын илэгдлийг ихсэгдэг. Нэг удаа хөлдөө зарцсанг моторыг асааснаар 200 км явсантай адил илэгдэл моторын эд ангид үзүүлж байдаг. Нэг үгээр та мотороо энэ хэмжээгээрээ хуучруулж байна гэсэн үг юм. Бидний санал болгож байгаа мотор халагч нь таны машины аккумуляторас тоогоор ажиллана. Иймд зайлшгүй захилгааны их үйлсвэртэй газар байх шаардлагагүй. Хөдөө гадаа хаач байсан та ашиглах боломжтой. Гагцгүй таны аккумулятор цэнгээ сайн байдаг байх шаардлагатай. Суйрлуулахад хэлбэр удирдах төхөөрөмж дээр тохиргоо хийх олон янзын хувилбарууд байгаа. Өдөрт дээд тал нь 15 удаа асаахаар тохируулж болно. Мөн шаардлагатай үед гар аргаар удирдлагын дээд талд байрлалтай товчлуурыг дарснаар шууд ажиллуулж болно. Тус халагчийг моторын кастрийн доод тал нааж байрлуулна. Халагч нь термостат болон гал хамгаалагчтай тул богино холбоо үүсэхгүй тодорхой температурт хүрээд нэг хэмд заасан хугацааны дагуу ажиллана. За тэгэхээр Kinova фирмийн энэхүү бүтээгдэхүүн сай жолооч минь өөрөө угсралаа шүү дээ тийм үү? Ер нь хэр амархан байна энэ заавал шиг Монгол идэвч учраас гайгүй байх шиг юм тийм үү? Тийм ер нь маш амархан юм байна ер нь. Заавал хүмүүс ирээд хайгаадах шаардлагагүй өөрөө энийг уншаад Монгол хэл дээр заавар мэн өөрөө уншаад угсрч юм байна. Одоо үзэж та бүхэн ингээ харч болно. Заавар нь юусэн Монгол хэл дээр тэгэхээр заавал машин одоо засварчин тийм хүнтэй хандаж суйрлуулах шаардлага бол байхгүй. Тэгээд наагаад ерөөсөө дороо асуудлыг шийдчихнэ. Тэгээд дээрэс нь ер нь моторын тос, моторын ид анги царцсан байдалтай байхад асааснаар моторын илгэдэл их оролдог гэж байгаа. Тэгээд бүр нэг тохиолдолд одоо ингээд асаах юм бол 200 км явсан тайны тийм их илгэдлийг одоо учруулдаг гэж байна машин дээр моторондоо. Тэгэхээр ер нь бол тиймэрхүү байдлаас зайлсхийх хэрэгтэй. Тийм учраас бас та бүхэн энэхүү наалтыг бас аваад хэрэглэх нь ялчгүй хэрэгтэй байхаа гэж бодож байна. За одоо бид Kinova фирмийн энэхүү бүтээгдэхүүнийг манай хүндэт зочин болох жолоочхон бас машин цоорлуулах гэж байна. Хоёул хамраас үхэ тийм ээ. За тэгээ сайхан. Хамгийн гол нь ачид цэвэрлэх хэрэгтэй гэсний та бүхэн бас сайн анхаарах хэрэгтэй. Манай жолооч бол бүх зүйлээ бэлдээд ачаа сайхан цэвэрлчихсэн байгаа. За түрүүн би бас үзэж та бүхэнд хэлсэн аккумулятор залгана гэж тийм үү. Тэгэхээр жолооч таны автомашины аккумулятор цэнгээ маш сайн байдаг байх шаардлагатай гэсэн үг. Өөр ямар нэгэн тийм давуу сул талууд ерөөсөө байхгүй. Тэгэхээр таны аккумулятор цэнгээ сайн байдаг байх юм бол энэ асуудал ерөөсөө асуудалгүй шийдэгдэнэ. Тийм учраас аккумулятороос цахилгаанаа тижээлээ авчиж байгаа учраас та бүхэн заавал ямар нэгэн цахилгаан их үүсвэртэй газар бол байх шаардлагагүй. Хаанч хөдөө гадаа байсан энэ бүх ажлуудыг процессыг хийж болноо. Машинаа халааж болно гэсэн үг. За одоо бид хоёр суурлуулах гэж байна. За тэгэхээр энэ хүү Kinova мотор халаагчийг наах юм нэхлээд кастч сайхан арчид цэвэрсэн байх шаардлагатай. Жолооч маань арчид цэвэрлж гин. За одоо хоёул наа. Энийг наацсан бахад л Монголын тисгэн хөтөө үйлд машин ерөөсө ганц дараалаас нь гэж байгаа шүү дээ. За энэ бол мэдээ 60 ватт-ийн байгаа. За одоо аккумулятортаа бид нэр
энэ хүү бүтээгтүүнээ суурлуулж байрлуулах гэж байна. Төрүүн бол үзэгчтэй хэлсэн атомдиатраас тижэл авч ажилддаг аа гэж. За энэ хүү бүтээгтүүн маань ерөөсө хормын дотор 80-90 хэм халдаг. За одоо тэгэхээр аккумуляторын нэг талд бид нар байрлуулсан, нөгөө талд нь байрлуулах гэж байна. За энэ хүү дижитал цагийг та бүхэн моторынхаа хэсэгт байрлуулж болно. Эсвэл дотор салоонд ч гэсэн байрлуулчих болно. Утас нь бол хангалттай урт. За 17 өдөрч өдөрт 17 удаа асааж унтраах тэр цагийн тохиргоог бол энэ цаган дээр хийх бүрэн боломжтой. Зяа ингээд ер нь байрлуулаад бид нар дуусч байна. Халаагч бол доор касчер дээр наачсан сайхан цэвэрлж байгаа. Ингээд цагаа байрлуулчлаа. За одоо та энийгээ суурлуулчин тийм үү? За ер нь суурлуулхад хэрэг хэцүү юм. Ер нь маш амархан юм байна уу? Суурлуулхад ядаад хэм байхгүй. Төрөөсөө Монгол хэл дээр заавар цагаа уншиж байгаа. Заавар Монгол хэл дээр болохоор аюу ойлгомжтой л гэдэг юм. За энэ дээр бол төрүүнийхэн заавчлахаас харж байгаа та бас энэ хүү дижитал цаг дээр бүх тохиргоо хийчихнэ. Аль нь тохиргоо цагаа тохируулах уу, аль нь өдрөө тохируулах уу гэдэг бүх зүйл төр заавчлах нараа байна лээ. Би бас харсан. Би бас түр энийг тэр заавчлалыг хараад ойлгоод авцгаа л даа нэг. За ингээд бүх зүйл угсарсан. Ерөөсөө багы 5 минут 10 минут зарцуулсан шүү, тийм ээ. Нэг хавсаарх амрах юм байна. Ингээд эргээд уулзъя гэж та. Дунджаар 15-25 минут ажиллаулахад таны машины моторын тос болон моторын их биеийг халааж, асхад хялбар болгосон байна. Мотор халаагч нь богино хугацаанд 85-90 хэм хүртэл хална. Нэг талда халуунд тэсвэртэй наалддаг цаас, нөгөө талда дулаан баригч тусгай материалаар бүрсэн тул дулаанаа гадагш нь алдахгүй. Дижитал удирдлага нь таны өмнөөс тохируулсан цаг хугацаанд уг халаагчийг ажиллуулж, унтраах үргийг гүйцэтгэв нэ. Та уг халаагчийг худалдан авснаар хүүтнийг үл ажирын машин авнах боломжтой болох юм. Силикон төрлийн резинээр хийсэн уян халаагч нь маш өргөн хэрэглээтэй байж чадна. Эдгээр силикон төрлийн резинээр халаагч нь эрчим хүчний хэмнэлттэй бөгөөд хасах 50-аас хасах 260 хэмтч ажиллах чадвартай. Хөнгөн уян хатан чанартаагаас гадна халааж байгаа гадаргууд халуунаа дээд зэргээр дамжуулж байдгаараа онцлогтой. Халаагч нь химийн альва бодисонд тесвэртэй ургалд ордоггүй, халан хүүдэнд тесвэртэй бүтээгдэхүүнээс гадна ус чийгэнд тесвэртэй. За тэгэхээр бид жолооч санчиртайгаа иргэн уулзаж байна. Бараг 7-8 хоногийн өмнө бол Кинова фермийн мотор халаагч нь хүү бүтээгдэхүүнийг бол суйрлуулсан байгаа. За өнгөрсөн хугацаанд та машинаа өөрөө гарч ирж халааж ивүү, ямар өөрчлөлт бас танд мэдрэгдэж байна? Ерөнхийдөө бол машинаа бич өдөр өдөр болго өглөө болго ажилдаа явахдаа халаад үзээ гарч ирж халаана. Ерөнхийдөө халаахтаа нэг 7-8 минут, 10 минут хэрэгтэй халаад үзсэн бол одоо 3-4 минут те шаарлагтай болсон халаахад. Ерөнхийдөө машины дотоод энд анги бол тос, бензин одоо юу гэдэг бүх юмд өөрчлөлт гаргаж байна. Ер нь өдөрт за хоногт те хэдэн удаа халаахаар та энэ төхөөрөмж тохирулж байна? Би ерөнхийдөө өөрийнхөө ажлын байдлаас шалтгаалаад янз янз халаалаа л да сая. Ерөнхийдөө бол өдөрт өглөө өдөр орой бас шөнө унтахтаа тий цагийн тохируулж тавиад халаасаа. За өдөр ажилдаа орт гарч ирээл хүүтэнд машинаа халаадаг, машин хүүтэн байждаг. Тэгээ дотор нормалдаа суун маш олон асуудал байдаг байсан. Одоо тэр бүхэн байхгүй болсон уу? Одоо тэр бүхэн асуудал яг ингээл дууслаа. Байхгүй. За өнөөх ухаалаг дижитал цагаан хаан байл ус харъя л гоо. За тий. Одоо энд байрлуулсан юм байна тий? Тий энд байрлуулсан. Энд байрлуулчаар ч одоо бас тохиргоогоо өөрчлөхөд амар л юм байна шүү дээ. Тий амар амар өөртөө ойртуулаад тавьчихв. Би болохоор энэ моторын хэсэгт байрлуулсан юм бол гэсэн нэрээ моторын хэсэгт байрлуулчих юм бол тохиргоо хийхэд дахинч заавал амраас өчөж асуудал үүсэх юм биш. Утас нь бол юу юм бэ лээ? Айгүй урт юм бэ лээ? Боломж юм. Тэгээд энэ дотроос нааш нь явуулаад эндээс гаргаж ирээд бүрүүлний хажууд байрлуулчих. Одоо нөө заавчлалтайгаа танилцсан тохиргоо хийхэд бол юу ч асуудал болцсон уу? Тий, одоо асуудал. Заавчлалтай харах шаардлагагүй тохиргоо хийх. Шаардлагагүй болцоо одоо мэдээлцээ. За за ингээд ямар ч сан энэ бүтээгтүний ашиг тусыг таавал мэдэрч байгаа юм байна. Ямар ч сан ашигтай байгаа юм байна. Та бүхэндээ бас жолооч нартай хандаж хэлэхэд бас та юу гэж хэлмээр вэ? Өөрөө хөө мэдэрсэн үнийг тийм ээ? Ер нь өөртөө ажиллах жолооч нарын хувьд хэлэхэд бол тийм ер нь хурдлаараа энийг хурдан аваад машинаа тавиал таавал маш одоо үр дүн мэдэрнэ тийм ээ? Таны ажил бол одоо цаг хугацаа бүх юмыг хөнгөлнө. За тэгэд хамгийн гол нь бас төлчний хувьд тийм ээ? Нормалдаа 5 минут 10 минут нормалдаг ч бас төлш ингээд цаана шатаал гэдэг шүү дээ тийм ээ? Ер нь өмнө хэд идчихсэн одоо хэд идчих вэ? Юу нэг асах болгон дандаа бензин гүйжэж байгаа шүү дээ. А одоо бол минийх чинь цааш нэг 16-7 литр байсан. Одоо бол нэг 12-3 харуун идээд тагч байна. Ер нь бол өөрчлөлт амар маш сайн мэдрэгдчихэв. За за. За тэгэхээр Улаанбаатар хотын болон хөдөө орнууд ер нь Монголынхаа нийт жолооч нартай хандаж хэлэхэд Кинова брендинг, фирмийн энхүү мотор халаагч бүтээгтүний заавал авч хэрэглээрэй гэж хүсмээр байна. Монголын үйл хэр хатуу тесэм хүүтэн байдаг. За энэ үед таныг дааруулахгүй гарч иж халаах шаардлагагүй байх энэ бүх таны үйл хэргийг дэмжиж байна. Дээрэс нь
таны машин, авто машин халамж анхаарал хандуулж байгаа. Энэхүү бүтээгдэхүүний та заавал сонгох хэрэгтэй гэж зөвлөмөр байна. Жолооч нэг өрөөлнө. Халагч бүрэн термостаттай тул хит халах буюу удаан хугацаагаар залгаатай орхисон тохиолдолд өөрөө автоматар салж шатхаас сэргилдэг. Кенава халагч нь галт тесвэртэй зориулалтын цахилгаан утсаар бүх холболтыг хийж өгч байгаа тул аюулгүй байдлыг илүү дээшлүүлж байгаагаараа онцлогтой. Кенава халагчийн давуу талууд үүнх хямд халууныг маш богино хугацаанд дамжуулна. Химийн гаралтай альва бодисмд тесвэртэй нэмгэн бөгөөд хөнгөн, уян хатан, суйрлуулхад хялбар, халалт бүх гадаргуугаар явагддаг. За энэхүү Кенава фирмийн мотор халаагч бүтээгдэхүүнийг үзэгч та бүхэн танилцууллаа. За мөн санчир химээх жолооч залуутай уулзаж танилцаад түүний машинд суйрлуулсан 8 хоногийн дараа эргэж уулзаад за хэрхэн нөлөөлж байна, ямар ашиг шинтэй байна гэдгийг бол асууж мэдэж мэдээлэл үзэж та бүхэнд хүргэсэн. Тэм учраас жолооч та бүхэндээ гэсэн энэхүү Кенава фирмийн мотор халаагчийг санал болгож байна. Таны хэрэгцээг чанараар баталгаажуулах нүрээтэй Shop Mongolia суугаас худалдаалж байгаа. Shop Mongolia суугийн 72525 химээх утас руу захиалал нь авах юм бол бид та бүхэнд бас хүргэж өгнө. Дээрээс нь хэрвээ жолооч та бүхэн хүсэх юм бол суйрлуулж өгөх юм аа. Ингээд энэхүү Kinova фирмийн мотор халагч хөрөмжөд бол жолооч та бүхэн заавал худалдан аваарай. Захиалгын утас 72525.